Сайн байцгаана өрх мэдэд үзэгчтэй. Эх орон телевизийг үзэн суугаа та бүхэндээ энэ үчийн мэндийг хүргье. Мөн агуу эх орны дайны ялалтын баярын энэ сайхан үчийн мэндийг давхар хүргэе. Ингээд эх орон телевизийн бэлгийн цэдэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Монгол улсын ардын уран зохиолч, соёлын гавьяас төгөлтөн зохиолч, яруу найрагч, Бунцгийн Мадарч гой өргөдөн оролцож байгаа. Танд энэ үчийн мэндийг хүргэе. За, үзэгчд эх орон телевиз үзэгчдээ бас орой мэнд дэвшүүл. Тэгээ ялалтын баярын мэнд хүргэе да. Тэгэхээр та дайны хүнд жилүүдэд хүүхэд ах байнасаа үдсэн ийм хүн тийм учраас хоёулаа яриагаан эх орны дайны тухай сэдвээс эхлэе гэж бодож байна. За, би ч 1943 оноос л мэдж байна. Тодорхой сайн мэдж байна. 43 онд чинь би 5 настай байх уу, 6 настай ч биш юм уу. Тэ 43 оноос фронтод морь вэлгэлсэн болов гэж би санддаг. Оны зүгээр нэг жилээр зөрүүлж байж магадгүй. Тэгээд тэгсэн чинь Малинд нэгэд адуу манай гадаа хураагаад яг л багийн айлууд, одоо айлууд адуугаа тууж ирээд тэгээд олон урагчд нэг адууг чин цуглуулаад технэн эргээ түүх уншиж яхнаа морь вэлгэлсэн юм байна фронтод. Зарим нь худалдсан юм байна. Тэгээ би нэг тоог л санаж байна. Сүүлийн үеийн бичиг зохиол юмнаас харж байхад 35,000 морь вэлгэлсэн юм уу да. Бэлгэлсэн худалдсан дагаа нийлээд. Тэгээ манай дээр тэр олон айлуудын адуу ирээл тэгээ тийм дөрвөлжин майхантай сонь санагдж ээж үлээ одоо палатг юм да. Тийм юмтай Орос цэргийн дарга нар машинтай ирээл тэгээд энэ дарга нар одоо ингээ морь авах юм гинэ, бэлгийн морь авах юм гин. Тэгээ Малинд гэдэг нь тэр Малиндын Нобель тийм доктор хүний гаргасан сорьцын дусал байхгүй. Нүдэнд нь дусаадаг. За би сайн санахгүй байна зүгээр юу гэж ярьдаг гэсэн бэлээ. Үгүй бол нуух гардаг. Үгүй бол гарахгүй байдаг. Гаруул сайнсан билүү, гарахгүй бол муусан билүү. За нэг тийм юмар. Тэгээд тэр сорьцоор нүднээс нь одоо юу гэдгийг нуух муух цуух юм болоод муу мөр юм уу да одоо ямар нэг өвчин байгаа юм уу яаж хаа тийм тэрнээс л би санах юм. Тэгэхээр 43 онд фронтод тэгэл орой нөгөө фронт тавсан морийн хэдэн хүн бас тийш нь туугаад ингээд дуунаас нь салгаад орой үдэш ингээд сангантал одоо янцгаагаад ингэж яхийг би мэдхэн да. Тэгээд дараагийн жил нь бол би сайхан орсон байжээ. 44 он гэдэг чинь бичин жилийн зуд шүү дээ. Би 6-7 настай хүүхэд байхгүй. Тэгээд хэрлэн боёо дандаа гараад айхтар зодуулсан би тэрийг сайн тодорхой санаж байна. Тэгээд тэр дайнаас дажин гэж үг байдаг. Тэр дайны жилүүд. Тэгэл 44, 45, 46, 47 юу вэ? Бүр 50 он гартал чинь бид нар одоо нөгөө хөлөөгөрлуудаа даавуудаа лимбалаа шүдэнс маань ховор байлаа шүү дээ. Эдгээр чинь дөнгөж дайн дуусаад юу одоо бидэнд яг нэг гурил бол ерөөсөө нэгдүгээр гурил болдгоо, хоёрдугаар гурил. Ийм л үе байлаа шүү дээ. Тэгээ яг тэ малтай улс уучраатай голоо хоолонд бүтээгдэхүүн гурил будаа хоёр байдаг. Тэгээд цагаан будаа байхгүй шүү дээ. Шар будаатай хоёрдугаар гурилтай. Ийм л айлдал өссөн дайны жилийн хүүхдтэй би. Та ер нь хэдэн оноос шүлэг бичиж эхэлсэн юм бэ? Надад одоо нэг ном байдгийн 1955 он гэж хэлсэн баха. Тэн дээр би сургуулиасаа зарласан майнагныг өгцсөн эвлийн тайлан сонгуулийн хуралд зориулж зарласан уралдаанд нэгдүгээр суурийг эзлэв гэж хөөрхий. Тэгээ сургуулийн тамга дарсан тийм ном надад билдэ. Тэгээ тэр шүлэг ямар шүлэг байсан юм юу ч болсон юм мэдхүү. Тэгч би одоо 15-6 байх юм уу? Тийм байсан байх. 5-6 дугаар. Тэр үед яг тэгтээ шүлэг бичих нь бол тэгээд ямар ч юм бичсэн мэдэхгүй. Харин сургуулийн концертны шүлэг уншдаг. Халах Монгол эмэлчин хадган уугийн үүдэлчин харсаа зурт амьдын сэрэн харь газраас ухтаан элгэн нутгийн санагзаж эцэг ихэн дурсч чүлүү. Тэрийг шүлэг концертын дээр их уншина. Тэгээ одоо эргээд ингэ санахнаа ер нь тэр багийнхаа ном ховор. Тэгтээ сургуулийн номын сан гэдэг номын сангаас бас нэг бичиг гараа үсэг зурдаг шүлүү тэгээд ном аваач уншина. Тэр бүр бага сургуульд байхын шүүд 49 51 онд 4-р төгссөн юм уу да. Тэгээд нэг тийм шүлэг зохиол дуртай хүүхэд байсан. Тэгээд сүү дүүрэнд оюутан болоод энд ирсэн хойно бол бас шал зугаа бичсэн. Тэгтээ би их орой бичсэн шүү дээ. Тэ 60 хэдэн оны дундуур эхээр л 62 он шиг санаж байна.
анхны юу гарч анхны найрагд маань морд гээд найрагд цэргийн сэдвтэй. Тэр цэргийн сэдвтэй зохиол шүлэг бичээд байдаг нь тэр үеийн ерөнхий нийгмийн анхаарал сэтгэлд их тод үлдсэн зүйл бол тэр дайны жилүүд юм. Тэгээд сургуульд чинь гайгүй сурах юм бол нэг нэгэн дэвтэр нэг удгийн харандаа, үгүй бол нэг балан харандаа. Шохор дэлгүүрт байхгүй шүү дээ. Тэгээд тэр чинь сургуульд хуваарлаад ирдэг юм байгаа үед те. Тэгээд шинжилж болдог юм уу, Мартин 8 юу ч үлээ ингээ баяр маяр юм болохоо зэрэг янз бүрийн уралдаан тэмцээн энэ төр хийн л дээ бас хөөрхий. Тэгээд тэрэн дөрвсөн шалгарсан гууд онцорсон хүүхдэд нэг нэгэн дэвтэр, хоёр нэгэн дэвтэр ч юм уу хамгийн том шагнад. Тэгээд бүр их мундаг онцордог бол 6 өнгийн буддгийн харандаа. Би тэр харандааны хайрцаг дээрх бичгийг одоо санаж байна. Спартак гэж харандаа байсан да. 6 өнгийн буддгийн харандаа. Ийм шиг маягтай баг насмын яасан да. Тэгээд эрдний 7 жил ингээ тэгээ яг хад онцоргуул. Тэгээд тэр түрүүгийн хэллээ цэрэг их орны сэдвтэй шүлэг, дайны сэдвтэй шүлэг дуу их байлаа. Тэр үе чинь бидний одоо сонсож 50-аад оны үе чинь сонсож ирсэн гол дуунууд чинь дандаа цэргийн сэдвтэй дуунууд их байсан шүү дээ. Одоотой адил нийтийн юм дуу, Америк хайрын дууч гэдэг юм уу, их орны дуу энэ төр нь ховорхон байсан шүү дээ. Ховорхон хөгжмийн зохиолчч ховор байсан байлгүй дээ. 40 хэд он 50-аад он хүртэл ч одоо юу байх вэ? Одоо энэ гончсон дамдын сүрэнгүй өмөрдөр эднэр чинь бол жоохон байсан байлгүй дээ. Одоо юу азаад гэнэ 10 хэд оны хүүхдүүч 20 оны хүүхэд гэдэг чинь 30 он 40 он тэд 40 хэд онд эдгээр чинь 20 хэд залуучууд байхгүй. Зарим нь оюутан тийм юм да. Тэгээд тэр нэгдүгээрт ахуй амьдралд бол тэр нөгөө юм хом ховорж игэр баяж тэгэхээр дайн гэдэг ямар хэцүү юм бэ. Тэгээд ер нь өөрөөр хэлбэл тэр үе чи хамгийн их боловсралтай, хамгийн их бичиг номтой, тэр боловсралтай хүн гэдэг нь шинэ хуучин үсэг мэддэг юм байхгүй. Цэрэгт очиод юу сураад ирэхгүй юу? Ухаан манай Тарвагууд их орны дайнд явсан манай зохиолчдоос одоо бараг 16-тай явсан гэдэг үедээ тэгж ярьдаг шүү дээ. Тэгээд тэр үе чинь бидний сэтгэл санаа уншиж байгаа ганц нэг ном зохиол юу л гарна. Дайнд явсан цэрэг хүн, одонтой хүн гэдэг. Тэ манай суманд одон бямба гэж хүн байсан. Байлдааны гоёны улаан тоглоомтой. Тэ тэр тэгээ эндэр дээр гардаг. Наадмаар сумын дарга нартай юм одон эндэртэй. Ухаан тийм их нэр хүндтэй байлаа шүү дээ. Дайнд явсан улс чинь. Тэгээд 38 оны үед юм уу цэрэгт явсан улс чинь 6-7 жил болж ирж байлаа шүү. Тэр үе цэргийн хугацаа 5 жил байсан. 5 жил. Тэгж байсан чинь нөгөө их орны дайн болоод 5 жил болоод халагдсан чинь халагддаг. Дараа нь 46 47 ингээд байтгийн толддаан болоод тэгж монголчуудаа дайны утаанаас нэг 49 50 онд л салж шүү дээ. Тэгээд анх дугаар 5 жилийн төлөвлөгөө гэдэг нь хэд онд ясын 38 онд юм уу анх дугаар байхад тийм юм болж тэгээд улс орноо хөгжүүлэх өнөө дайн дажны одоо хэцүү дутуу гоцоо байдлаас гарах. Тэгээд ажуулдын комбинач 34 онд байгуулагдсан гэдэг шүү. Тэгээд л одоо үйлдвэрлэх юм одоо бий болгоод хөрөх юм инх амьдрал гэж юмыг л одоо бий болгож ирсэн үе ш. Тэгээд тэр үе чинь хамгийн их нарийн ширийн сайхан сонсдог дуу цэргийн тухай дуунууд чамайг үдээ ямар гин дуу энтергээл 50-аад оны үе чинь гайхамшигтай байлаа ш. 56 онд Боршилов ирэхэд би холбооны техникумын 3 байсан юм уу да. За тэгээд нэгэнт өнөөдөр ялтын баяр болж байна. Тэгээд ийм унтайхаа гэж ийм шүлэг байдгийг. Одоо миний шүлэг уншигч одоо муудаад байна шүү дээ. Хаттай энэ жил болорцсон дээр гялцч байсан шүү дээ. Оо за тэгээд нэг юм. Энийг одоо хуучных шиг ингэ шүлэг сайхан уншиж чадахгүй. Унтайхаа гэд нэртэй юм аа. Ирчүүд хүн галдаа суудалтай, ээжүүд хүүхнүүд усандаа суудалтай 16 дугаар жирны төмөр могой жил аргын тооллын 41 гарч байхад би унтаж байлаа. Урангойтгийн байшин бүрийн ханаар улаан давуу хуйгаар нь унжуулж тогоон чиний цагаан нүгэй зайшигсны дотор том хар хасаалз аргалзаж байхад би унтаж байлаа. Хагас маршал гүдрэний төмөр танкууд хамаг Европыг няцсан цустай гинжээрэн жаахан буггалыг хэрчин жараахайтай нэтгэрш байхад
би унтаж байлаа. Герман манайд данзарлжээ гэж Горки жуухийн илтгэлийг сонсоод махиргансаа бяцартал татгсан Маршал Сталин санаалдан суухад би унтаж байлаа. Тэнд Украин, Беларусь шатаж, тэнд усан хардалай шатаж, тэнд улаан сэрэг шатаж, тэнд уудам орсорон шатж байхад би унтаж байлаа. Ичинд барагдсан муурын сүлж, ивэрсэн барилган доогуур нугдаж, амигүй ихийн хөхийг үлгсэн хүүхэд Агаа Петрийн хотод уйлж байхад би унтаж байлаа. Оросын тэнгэр улаан дээвэрлэж, онгоцоогоо шатсан нисгэгч хүү омогтайсны хоорон дээр дэлбэрч амгалан бүрэгдийн ёсоор хальж байхад би унтаж байлаа. Бэлгийн мордо хөтлсөн аав минь илэгний бутна сурингаас сум хүртэл цогуулж Бэлгийн багтаа нэг бэли ойдаг байл шүү дээ. Инженер тийм бэлгийн дөрч. Хоёр ороотой бэли. Тийм ээ. Одоо ямар за тийм л багтаа. Носон бэли. Шонжин ойсон ээж минь суран хийлгүй бэлчээрээс өмнө сайландан гарч байхад би унтаж байлаа. Аюул одоо хаанаас ирэхэгч ахаад ямар гайд ирэхэгч мэдэхгүй аран зүүрсэн бүхэн жуулч нуу амиа хорлсон бүхэн алхаж яваа юм уу? Би одоо унтаж байна. Сэрээгүй ялахгүй унтаж байсан ч сэтгэл минь тэр дайны шархтай юм шүү. Сэргээ Иван Галя хинч байла сэргэлэн цэнхэрнүүдтэй орос хүн би хайртай. Харав хишээж минь сусан зуднаас хамаг дэлхийг орсон орос твшрий хайсан бүх шар тосоорон зул өргөж би одоо сэрүүн байна. Оросын алдар бадалтгаа. За ингээд мартахгүй болохгүй зүйл гэж байдаг. Тэр бол Ихрнагаах тай. 52 гэдэг тоо байдгийн 52 сая хүний амь насыг өргөдвөл зөвхөн Оросын цэрэг дайчид гадна жирийн иргэдтэйгээ нийлээд 24 сая хүн зөвхөн Ихрны дайны амь насаа алдсан. Байлтахаас гадна бас ард талд олзрогдсон одоо тэгээд юу л байдаг. Тэгээд 50 хэдэн сая хүний амь насыг авчирсан тэр аимшигтай дайныг тэр дайнд баатарлагаар байлдаж энэ амгалан сайхан цагийг тогтоосон Оросын ард түмний Оросын баатарлаг улаан армийн гэгэн сайхан үлсийг хүний үеийн хүүхэд шуухад тэнч гисэн мартаж болохгүй. Түүхэнд мартаж болохгүй зүйл гэж байдаг бол бас нэг зүйл нь Ихрны дай юм.
сэргүүдээс хайртайгаа нодоогүй бүсгүй нулимсыг бид мартаагүй эцэг тэнгэрийн тоо этүүрэн газрын тоо бидний хэлсэн битгий мартаарай гэсэн үедс чинь Таны шүлэг зохиол бүтээл бас эх орны сэдвтэй олон одоо шүлэг дуу байдаг шүү дээ. Энэ бол магадгүй мэдээж хүүхэд насанд дайны жилүүдэд өнгөрүүлсэн тэр дайны дурдтал бодол одоо сэтгэл зүрхэнд ойр байдаг учраас танд хамгийн их хүчтэй үлдсэн зүйл бол тэр дайнд ажил байхгүй юу? Тэр үед чинь одоо Нисэнгэ Тарва одоо хин ч байдгийг манай ахмад зохиолчид эх орны одоо дайнд ажлын тухай их бичээлээ шүү дээ. Тэгээ ерөөсөө Монголын уран зохиол тэр дундаа Яруу найргийнх нь анхны зохиолууд бол дандаа цэргийн сэдвтэй. Цэргийн сэдв. Одоо яг л тэр шивээ хагтуудаа тугаас авахгүйдаад хамгийн анхны үргэлж сүгэн цэргийн сэдвтэй зохиол бол Улаанбаатар Дамбударж байгаа юм. Тэ цэрэг машрын Дамбударж гэдэг үедээ тэ апанд орчуулагч яав хэлэмгдсэн байдээ сүү. Тэрний толгонуурын тулдаан гэж бидний унших ном маань дандаа тийм ном байхгүй. Толгонуурын тулдаан дуудаг дуу маань шивээ яах өөр нэг тийм сэргийн одоо тийм байсан учраас бидний баг нэг 10-аад настай 10 хэдэн нас маань ерөөсөө тийм тэгж үгүй сая нэг 51 2 3 он гээд инх цагийн бүтээн байгуулалт боллоо. За тэгээд авиас бүлэг дэлгэрэн хөдөө сургууль соёлч их өргөн боллоо. Монгол улсын их сургууль 42 онд байгуулагдсан байтэ. Тэгээд нэг инх 50 цагийн бүтээн байгуулалт ийм юм болно. Тэгэхээр та түрүү хэллээ шүү дээ. Тэр та нарын бага нас чинь тэр дайнд ажинтай жилүүдэд өнгөрсөн болохоор тэр багын гэгийн дурсна гэдэг чи ерөөсөө ч мартагдахгүй. Хилийн тэнгэр цэлмэг байгаасаа гэд тэргүүтээр нь олон хилийн тухай одоо миний залуунаас дайны үеийн цэрэг явлаа гэж хэлдэг байдаг. Энэ бүтээл бол мэдээж одоо ер нь тэр чинь юу вэ шүү дээ юу л да. Би чинь 1976 цэргийн дуужгийн ансамбл дутаг зохиол эрхлэгчээр очив юм байна. Тэгээд тэнд чинь Бадарч Хаян Хэрва Мяс Сүрэнгун Аачуу тэр шташны метргээ дуучин хөгжимчин хөгжмийн мундаг зохиолчд байлаа шүү дээ. Нэгдүгээрт миний алба жилийн маань үүргэндэ дутаг зохиол эрхлэгч угаа дуран сайхны зөвлөлийн нарийн бичгийн дарга гэдэг тийм тушаалтай. Тэг голны хаттай дууны шүлгэл тэднэртэй бичнэ. Одоо ясрантай хатахгүй өгдөөч байдаг юм уу? Бадарчтайгаа миний сайхан хөдөөгөө сайхан дуугүй одоо доомжл байна. Энэ бичлэнгээр Аажуу Хаян Хэрва тэр вчтэй гал шарын унгыг дашнимтайгаа таны саяын хэлдэг тэр нөгөө миний залуунаас дайны жилийн зэрэг явдаг тийм ээ. Матад тамсаг баян цагааны мартахын аргагүй дурсгалж илүүд хүсэл дүүрэн болгоноос мөн хүлгэрэлдээ тогшиг явдаг. Миний залуунаас дайны жилийн зэрэг явдаг. Амьдрал хүн хоёрын дунд алсан галс бадран өнгөрдөө гэсэн сайхан дуу үйдэ одоо дуулж. Нэвтрүүлэг маань бас орсон зочин болгонороо энэ төвтөр дээр зохиол бүтээлийн авч үздэг. Энэ хожим ном болж гарах юм бай. Таны өмнө орсон бүхэл хүмүүс одоо өөрийн гэсэн одоо бүтээлүүдээ бичиж. Энэ дээр бичих юм. Энэ хамгийн арга энэ шинэ хуудсан дээр энэ дээр. Он сараан тавиад. Чи юу бичих юм бэ? Юу ч бичиж болно нэр нь. Шин шүлэг үсчих юм аа шин. Шин шүлэг үсчих болно, хойшин шүлэг үсчих болно.
1990 онд юм биш үү? 750 жилийн аюу. Тий. Том баяр. 90 он байна. 26 жилийн өмнө тий. Сонгоны шар шугуй гişүлэг байдаг. Тэгэд би ягаад энийг бичив өнөө тэгээд цог сэтгүүл өгсөн би энэ шүлгийг хэд хэдэн шүлэгтэй. Тэгээд Даштор миний энд их хайртай байдагсан тий. Их сайхан мөр болж гээд. Тэгээд сонгоны шар шугуй солонгон 7 өнгөтэй сормонгон намартан согоо үйдэм сэлхтэй хатан тулын урсгал хар тоглон өнгөтэй хажуу эрэг ихэн бургас хамб шаргал өнгөтэй гэх мэтэн. Сая харин би тэр одоо өнгөрсөн 5 онд болж явах шиг байна да. Богдгийн тухай хөгжимчүүжиг өчлөө шүү дээ тэр бат бид хоёр. Тэг хөгжмийн бэргаа гээд ардын дуугчгийн чуулган хөгжмийн зохиолч юм байна да. Тэр дуугчгийн чуулган тэр залуу хөгжмийн хийсэн. Дэмэрхэн заты одоо нахгүй юм хийхгүй. Тэгээд дурсамжийн ном гаргасан тэрийг чи харсан байж магадгүй юм насаа. За ингээд тавханд баярлаа. Үзэгчдээ эх орон телевизийн бэлгийн зэдэг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Монгол улсын ардын уран зохиолч Соёлын гавь эзэмшилтэн зохиолч яруу найрч Бунцгийн Мадарч гоо өргөдөн оролцлоо. Ингээд дараагийн дугаар хүртэл баяртай үзэгчдээ.